За одоогоор манай дээр гарч байгаа нэг хүндрэл юу вэ гэхээр энэ орон сууцны ашиглалт үйлчлэгийг хариуцсан хувийн компаниуд 40 компани байдаг. Энэ дундаа бол одоо бас нилээд одоо дулааны төлбөрийг өгөхгүйгээр нилээ өөр өөр хөдөлүүлсэн. Одоо нилээ гэдэг компани байна. Тэгээд эдгээр хавлуулсан нилээ одоо үйл ажиллагаанд хүндрэл өчрүүлж байна. Албан байгууллагууд бас байна. За албан байгууллагууд бол яг одоогоор бол тийм хүнд өндөр үртэй байгуулал байхгүй. Яг хуу зуныхан засварыг бол сая одоо 10 сарын 1-нд хүртэл ингээ хийж штэ. Зуны засвар бас хийгээгүй ганц нэг компаниуд одоо энэ халаалт залах үед л гарч ирэх байна.